Ер нь бол орон нутгийн сонгуульд орж байгаа нэр дэвшигчд маань 6 сарын өмнө ажлаас нь чөлөөлөгдөх гэж байна. Инглээр Сум орон нутгийн аймагт бол одоо төрийн үйлчлэгээний өдөрт халбан тушаалтнууд, төрийн захиргааны албан тушаалтнууд нилээд ажлын байрууд одоо ингэж хаорч нэг өөр гүйцэтгэгч нарт болох гээд байна. Бүгдд нь 6 сар юм ингээд ажил царгалт цалгарцсан ийм асуудал болно. Тийм учраас энэ 8 сарын 1 гэдэг ажлын хэсгийн саналыг нь одоо тавьгд нь босгож өгөөч гэж нэгдүгээр хүсэл байна. Хоёрдугаарт энэ чөлөөлөгдсөн тушаа 29-ийн 4 дэх үргэлжлээд энэ албан тушаалаас нь чөлөөлөгдсөн гэдгээр төр гэдэг үгийг оруулж өгмөр байна. Тэгвэл төрийн албаны тухай хууль нэлээд чанга болцсон. Сонгон шалгаруулалт нь одоо жилд 1-2 удаа явагддаг болцсон. Ингээд нэг олон үүрэг гүйцэтгэгч нар явах гээд байна. Тийм учраас энэ төр гэдэг үгийг оруулчихвал яасан юм бэ? Төр чөлөөлөгдсөн гэдээ оруулчихвал яасан бэ гэдэг. Энэ нэг зарчмын зэрэг их хурлын даргалж байгаа та нэг чиглэл өгөөд энэ нэгэн хэлцүүлэг дээр анхаараа явуучаач. Энэ 29-ийн 4-2-ыг бүр хасчмаар байгаа. Тэн төрийн үйлчлэгээний албан тушаалт, удирдлагын албан тушаалт ингээд цэцэрлэг сургуулийн захирлуудыг эмнэлгээ удирдлагын ажил удирдлагуудыг чөлөөлж байна. Одоо 6 сарын өмнө чөлөөлбөр ингээд удирдлаггүй болох нэг ийм ажил явагдаж байгаа. Тэгэхээр Сум орон нутгийн одоо төлөөлөгчдийг бас яхан чанаржуулах нөгөө талаас олон ургалж хүчлийн санааг илэрхийлэх үүднээс малчд бизнесийн түлхүү орчоод байгаа. Энэ дээр бол одоо төр нийгэмд ажиллаж байгаа улсууд оролцох хэрэгтэй байгаа. Тийм учраас энэ одоо 29-ийн 4-2-ыг төрийн үйлчлэгээний албан тушаал, албаны удирдах албан тушаалтан гэдгийг одоо энэ юунаас хасчвал яасан бэ гэсэн саналыг бас эцсийн хэлцүүлэг дээр анхаарал өгөөч гэж ийм үсэлт байна. За, мэд цогт байнгаар андраг. Төрийн байгуулалтын байнгаар андраг.